Гэхдээ та яачих вэ? А? Хурдлаа та. Вэ ээж аав хоёр буугаагүй вагон нэрсэн тийм. За гэлта гэлта. За. Яасан байна вэ? Сайн байна уу? Өөрөө эзэн засгийн дүү юу? Тийм байна. Танай эгч чи одоо яах гээд байгаа юм бэ? Яасан? Аль 5 сарын өмнө надаас мөнгө зээлшээд ерөөс өгөхгүй. Хэдийг зээлсэн? Одоо өгчих дээ. За миний дүү нэг барах гэж доромжлоорой за юу. Хоёрын хооронд би 20 30 мянган зарцаг явчмаар харагдаад байна вэ? Тэгээ хэд юм бэ? 5 сая. Энэ ч хүрэхгүй юм байна л даа. Танай эгч чи бүр цайджээ. Яаж юм? Өрөөнийхэд гар утас руу залгахаар байна уу Эрдэнэцэг насаараа дуудсан гээд өөрөө ярих юм. Боль гэж хэллээ тэрийгээ за юу. Эртээд бас яасан? Яасан? Халз ингээ нүүр тууж таарангуутаа шууд нүдээ солиор болоод зогсоодог гэж тарин чинь. Боль гэж хэллээ. Болохгүй би хуулийн байгууллагаар явна шүү. Гар хүрээтэй тамаг тамаг байгаа шүү, ойлгож байна уу? Биш, уучлаарай хар даа. Манай эгч одоо бүр багаас бүр балчир наснаас ахуулаад ийм болсон. Багаас ингээд өөгшүүлээд байх. Тэгээд эцэг нь засаж аваач чигээ. Барагтай байгаараа зүгээр. Хохирно шүү. Нэг юм асууя тэгэхүү. А? Манай эгч ер нь хаагуур гол. За бити баялаа чи. За. Болохгүй би хууль цагдаагаар явна шүү. Хэлсэн шүү аа. Үнэ. Байна уу? Яачих вэ? Надад шал танихгүй хүн үрж мөнгө нэхэд ах юм. Та ч одоо хайш юм бэ? Ирж гин үү? За хурд хурд хурд. Үе, сайн уу? Та юу вэ? Та чи юу өмсөж юм бэ? Ингэж явах бол баригдчих гээд байна. Байна уу? Оо, Эрдэнэцэг биш ээ. Өчигдөр цаадах чи байшин дээрээс үсэрсэн шүү дээ. Зүгээр ойлгож байна, ойлгож байна. Яа. Болиоч та одоо аа? Биш, нэг газар зүгээр зогсчооч. Нэг газар зогсож болохгүй байна, нүцгчих гээд байгаа юм аа. Ой, ээж аавыг ирэхэд одоо гэр чи идэж явах юм байна уу аа? Юу байдгийг, юу байдгийг надад юу байдгийг чи байхгүй. Ямар ч мөнгө байхгүй надад. Мөнгө зүг байхгүй мó? Оо, нэг мөнгө бас гаргаж одоо. Ой, хайж байгаа юм бэ? Ой. Ой, хайж байгаа машинаа дээр яах гээд байгаа. Ой, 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 ой. 200 мянгаг олчихлоо. Яа яа. Яа. За юу юм? Тэгвэл тааш надаас мөнгө авахгүй юм байна л да тий? Байгаа юм өгөөч байгаа ч мөнгө хэрэгтэй юм шүү дээ чинь. Авах юм уу? Ашгүй дээ. За маа маа маа. За байж наа шууд авахар нэг жоохон тийм байх чи. Би өглөө өгнө заа юу. Найзуудтай Сүхбаатар талбай болтол 9 цагт уулзаад урдаас бараа бүндэгд бэлэн мөнгөөр нөгөөд тэгээд заавал маргааш яг толгод 9 цагт байж заа юу. За сайхан бод ингэхээр хайртай байдаг юм аа. Яа наа. Биш, ингээд та хичнээн мөнгөнд очих вэ? Хичнээн төгрөгийн мөнгөнд очих уу та? Өрөнд очих уу? 2 тэрбум. Аа? Хоёр сонсогч бол 2 тэрбум. Баалдмаар юм аа. Биш. Ээж аав хоёр ирж байна ээж. Яа. За чи аав байна үгүй юу? Үгүй. Зүгээр яваач одоо. Өндөр өндөр барилгууд баригдаад их сайхан болжээ нийслэл минь. Уус тийшээ хаяад ирсэн, үүс тийшээ дойргон улсын минь чандмал Эрдэнэ Улаанбаатар сайхан. Сайхан сайхан. Чи намайг эргүүлж байхдаа уншиж байсан шүлэг шүү дээ. Мэдэлгүй дээ чуганц минь. Үгүй, тэр ардсантай гүүрний дэргэд байн байн уншаад байсан шүлэг чинь ямар юм байлаа да? Юу л дээ. Хунагурт сайхан заатай, өөжим сайхан ташаатай, хөлдөөн жороотой, хүзүүндээ малцагтай гээд. Аргагүй л охинороо байсан байгаа шүү. Унаганы шүлгэнд уяраад явж байдаг ээ. Бараг Улаанбаатарт ирээгүй 30 гаруй жил болсон юм уу даа аа? Тийм ээ дээ, миний ханиа. Хөөе, ингэхэд нөгөө нэг хүүхдүүд тусна гээд байгаагүй юу? Хайч хүүхдүүд. Оо, аав ээж. За сайн уу? Өө миний хүү. Сайн уу, миний хүү? Е, миний бундгар хүү. За сайн уу, ээж? Ай ай ай. За сайн явж ирсэн үү? Сайн сайн сайн. Би ямар том болсон юм бэ хэдий. 2 сая төгрөг өгч заа юу. Өглөө гаал дээрээс бараа аваад шууд сууриан дээр нь бөндөл бэлэн мөнгө. Ой, наа чи ээж байна, хөө. Юу вэ ээж вэ тийч юу. За сайн уу? Хэн бэ? Охид чир байна. Эрдэнэцгүү. Үгүй, танихгүй байгаа юм уу чи юу вэ? Чи ямар огцом дэлбэрээ хөөе. Дараа ярья. Сайн уу? Үгүй, миний охин. Юу вэ? Сайн сайхан. Ой ой ой. Болцгоо хөөе. Чи нэг газараа тогтооч, яагаад байгаа юм бэ? Дараа ярья, дараа ярья. За юу вэ? Тайван да, юу вэ? Сайн сайхан. Тайван да, сонин сайхан. Чи ямар гоё дээд өмсөн мөнгөтэй байгаа юм, мөнгөтэй байгаа юм та хоёр чи. Одоо хэний нь очих юм? Ээж манайхан юу за юу? Байж эдийн засгийн хэнд болж байгаа та хоёрын. Би. Аа манайд чи. Үгүй чи бид хоёр чи салж явах юм уу? За дараа уулзъя, тогтоо уулзъя. Одоо явъя. Би яараа. Салах хэрэггүй. Би тэгээд одоо уулзъя штэ ямар юу гэсэн үг вэ чи хоёр үг салж очих юм чи. За салъя гэж салдаг салаа замаа ихээ салж явж байгаагүй. Би бодоорой. Чи минь би яах вэ? Та чи цай холдоо толгой тарих чинь иргэн мэдж байгаа биз? Хөндий байсан ч гэсэн салхинд гараараа толгой чи өвдөнө За шүү. миний өвгөн баяртай. За яв, за яв. Би бодоорой миний өвгөн. Баяртай. Яв ёо аваа. Өвгөн. Ямар хэцүү юм бэ? Үу ээ ямар ядаргаатай юм бэ энэ хоёр чи. Би чамд хайртай шүү. Би ч гэсэн чамд хайртай. Би бодоорой доо. За. Яасан хэцүү юм бэ чи? За яв ёо. Өвгөн. Би чадахгүй. Үу чи. Би чи урд нь уулзаагүй байсан юм хаажаа би энэ хоёр чи. Аа одоо зүгээр байл та. Уулзалгүй яг үгүй салж үзээгүй хоёр шүү дээ бид хоёр чи. Би чамдаа нэг үг хэлье. Би зөвхөн чиний. Би өөр чиний. За явъя яв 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 яв. За. За баяртай өвгөн. Баяртай хөө. Би бодоорой хөө. За. Миний хань бие бодоорой. Байна уу? Маргааш өглөө 9 цагт яг Сүхбаатарын талбай дээр өгье заа юу бид нэр 10 сая төгрөгтэй чи юунд чичрээд айраад байгаа юм бэ чи наа. Нийтээ төстөө өмбөж найдвартай шүү маргааш өгнө хугацаа нь угаасаа болоогүй заа юу. За маргааш за баярлалаа баярлалаа баярлалаа. Үгүй чи ч одоо Сүхбаатарын талбай дээр өглөө хичнээн хөл хичнээн сая төгрөг аваачих болчихоо яа. Байна уу? Ох хөөрхий байшин дээр үсэрсэн тий. За би биш. Йоо энэ ингээ өөрийгөө ингээ байшин дээрээс үсрүүлчих ямар аймаар юм бэ? Үгүй чи хүүгээ лөөвөрч болсон юм байна чи. Энэ утсыг тасал. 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 Чи энэ гэр орон хараа бүх юм чи хов хаасан. Үгүй ээж сэлүүгээ сайхан л байгаа. Янз бүр новшоод хог новшоод яах гээд байгаа юм бэ? Үгүй чи тэр их мөнгийг яаж юм бэ? Ээж минь энэ чи би айгүй том юм хийж байна ойлгож байгаа. Том юм хийхэд бол өшөө зээл авах хэрэгтэй байдаг. Чи өглөөний 6 цагаас үдшийн 22 цаг хүртэл хүмүүс амраахгүй чамаас өр нэхэд байна штэ чи. Мөнгөө яаж юм бэ? Барилга бариулж байна би энэ чи барилга бариулж өчнөөн мөнгө орж байна. Тэгэхээр тулд чи хүрэхгүй байна. Хүмүүсээс авч байна. Барилга. Үгүй одоо миний охин ямар ч байсан хүний мөнгө өгөхөр юм байна. За хаана ямар барилга? Хаана? Аа, Сүхбаатарын эсрэг талд нэг Ленин клуб хажууд нэг ийм барилга байна шүү дээ. Тэр чи би бариулж байгаа шүү дээ. Үгүй чи заавал Жанжин Сүхбаатарын талбай руу ингэж барилга барих тий чи. Яах вэ тэгэл зарагдал мөнгөтэй бол хоёр талд нь ийм барилга барьчих тэгэл болно үстэй юм чинь. Миний хөө чи одоо болиод өгөөч. Би байхгүй шүү, би байхгүй шүү, би байхгүй. Энэ ямар хэцүү амьдралтай яа хэцүү юм бэ чи яа. Яа сайн байна уу та? Сайн байна уу? Яасан бэ эмээ? Юу ч хэрэгтэй. Байхгүй. Наа даргаасаа хэрэгэлсэн шүү дээ. Мүүд өгсөн үү? Давс тавил өгөөч. Юм гуйгаагүй юм уу? Гүү, давс гуйж. Наад чимээ хүний арга хэрэглүүлчих юм чи. Эрдэнэ миний охин давс байна өгөн. Ээ чи бид наад гэж занг гэж хэлдэг чи бид нар тайлбарлаа занганд орчлоо. Сайн байна уу? Зууч нь баригдлаа. За сайн байна. Тань ажил сайн юу байна? Өрөө өглөө та сайн. Хурдан өглөө. Үгүй шүү. Ёстой өгч. Үгүй шүү гэдэг. Та яаж хүнийг боддоггүй бай. Аргаа ороо би хувцас солиод ирсэн шүү дээ. Дөрөв авиргаад ямар хэцүү юм бэ? Тасархай арга биш. Янз бүрийн арга байвал ихтэй зааж өгөөрэй. За юу. Та өрөө өгөөд л ихтэй. Одоо өгчээч. За өгье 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 өгье. Хичнээн төгрөг. 5 сая. Сүртэй юм бэ чи утас байна уу? Байна. 5 сая төгрөгийн төлөө чи яагаад вэ чи? Одоо ингээд нам уцаар нэм авна шүү дээ. Сонсч чи. За. Байна уу? Үгүй 5 сая төгрөгөөр аваач чи овооцоо авмаар байна юм уу? Хаашаа юм бэ та нар чи одоо? Мөнгө дургүй юм уу та нар чи хаашаа? Баригдсан! Йой, болилоо та хоёр ямар хайшаа юм бэ? Ямар хайшаа юм бэ? Өрөө өгөлтөө яах гэдэг юм бэ? Чи энэ хүний мөнгө яаж та хүүхэн бэ чи? Та нарыг тэжээх ёсоор байгаад би ийм асуудал хүрсэн. Тэгж Ой, намайг тэжээс хэрэг. Тэг яагаагүй. За харж байгаа чамаас ээжийг алгалаа шүү энэ хар. Энэ чамаас болсон шүү за. За чи харж. Их охин чамаас болж байгаа шүү. Энэ хар, энэ хар. Чи Хар. Болоо, боль, боль. Наа даргаа та хоёр бас хэрэгэлсэн шүү дээ. Яах гэдэг юм бэ? Ямар хайшаа. Нэг бодлоо. За эмээ мөнгө төгрөгийн төлж бараг золгүй яг тэгэхээр хамгийн гол нь Эрдэнэ цэцэг чамаас мөнгө зээлсэн үнэ гэсэн. Тийм одоо гарын үсэгтэй тийм ээ. Хуулийн өмнө очиход тийм нотлох бичиг баримт байна уу? Байлгүй ядгийг чи. Ээж минь байгаад яах юм бэ? Та яаж ч чадахгүй шүү дээ. тэргээр яах гээд байгаа юм бэ? За энэ байна даа. Гарын үсэг нь энэ байна. Тамга тэмдэг нь ингээд байна. Энэ гарын үсэг. Танай охины гарын үсэг энэ байна шүү дээ. Тамга тэмдэгт байгаа. Эцсийн арга шүү. Үгүй! Үгүй ээ! Үгүй та ч одоо яаж юм бэ? Болохгүй шүү дээ бас ингэж. Найдвар ноцхон баримт байхгүй. За яасан? Даргалтад мөнгө олоод аваарай. Гайгүй та нарыг. Ядаа. За яста амьдрал үгүй цогц амьдрал байна. Би юм талархах аргагүй хөөе. Добр миний арга. Аргаа бараад насны өгсөнд бидний гарын үсэг гэдэг явж байгаа юм. Ээж минь дээ чи хоёр барилга барих арга байна хөөе. За одоо цогц амьдрал одоо цогц амьдрал. Одоо би чадахгүй шүү, чи өөр аргалаарай. За тэгвэл би шорон руу явчих та. Би явчих. Бэ. Чамайг шоронд суулгаж байгаа би идээ сууж байна. Би байхгүй, би байхгүй шүү, байхгүй. Би яана нэг тайгаа даргалчаа дараагийнх нь итгэнсээ яана. Аймаа, Эрдэнэцэцэг байна уу? Байхгүй. Яаж тийм бэ? Мэдэхгүй. Чи болон манай дэлгүүр дампуурчхаад би яах юм? Эмээ нүрийг барагдуулна. Хамгийн гол нь чамд Эрдэнэцэцэг чамаас мөнгө зээсэн үнэн гээд. Хуулийн өмнө очиход гэрчлэгчдийн гарын үсгээр бичиг баримт байна. Байна. За тэрийг өвдөж эмээн зохицуулъя. Одоо арай л дөнгөсөн байна дээ. Ер нь явж явж унтан тэглэх юм шиг байна. Эмээ би одоо яах юм бэ та нэг юм бололтой эмээ. Эрдэнэцэцэг чи ямар хэцүү юм бэ? Мөнгө өгчихөөд би одоо дэлгүүрээ босгомоор байна шүү дээ. Ээж. Та одоо танд 2 3 үг хэлье гэнэ. Яана боломжгүй үед ороод ирвүү дээ. Нэг иймэрхүү юм болчихвол байж л. Яана уучлаарай. Миний охин наад бичиг баримтаа аваад яваа. За. Ямар хэцүү үеэр ирдэг охин бэ? За уучлаарай. За. Чи байдлаа ямар муухай юм бэ? Тоглолтын үнэмшдэг байж. Аа гаргаад ирлээ. Одоо шууд бэлэн мөнгө нөхч. Мөнгө байгаа. Би наадахыг чи барахгүй яаж. Байж. Наад орч. Байж байгаарай байгаа шүү. Энэ байна. Ганцхан юм уу те? Наад чинь. Ээж. Ердөө тийм үү? Гарын үсэг нь хаав. Гарын үсэг нь тамга нь энд. Оо энэ чи ингэж. Яа яа. Нутаг баримт байхгүй. Байна. Тийм байна. Барина за барь би байж хүлээж л бай тий. Ахаа за. Би сандраа зүгээр би хүлээж байна. Ээж цагдаа эцэс намайг групп хийж барьчихна гинэ заа юу. Миний паспортыг бүр гэрээ шатаачаараа заа юу. 5 жилийн дараа Австралид уулзъя за. Юу яриад байгаа юм бэ? Эцэстээ. За би тэсэндээ яаж аав чамайг очиж би. Диваажинд очоорой. Диваажинд очоорой. Өө энэ нэг юм чинь яах гээд. Харин чи тамд очоорой. Онтолохгүй хуухайнууд чи яах гээд байгаа юм бэ? Алиг хүүхдүүдээ босоорой гिचээ сургуульд соёлдоо явцгаагаарай хүүхдүүдээ. Боссон байна, боссон байна. Аа миний охин бослоо юу? За аав нь талханд гараад ирээ охин минь. За. За тэгээ ажилд явахаас өмнө ирээрэй дээ. За тэгэлгүй дээ хайчвал гэж аав. Хөөрөөд алга болчихсон. Яасан? Гэрээ зөвлөө дууссан. За би ажилдаа явсан за. Хүү Алдраа. Яасан? Чи над трикогоо. Өө энэ сонгодог триконоос хэзээ ч салахгүй маа. Би охидоо юу гэж хэлж илаа? Эдийн засгийн сургуульд оруулъя гэсэн чи яав? А? Жүжигчлэн одоо хар. Өглөө ажилдаа явах дараа мэж тоглоод орой ажлаас ирээд очоод тоглож байна. Энэ жүжигнээс залхаж шүү дээ. За би ч гэсэн адилхан зовоогүй юу? За на хувцас соль тэгээд цуг явъя. За тэгье. Энэ ч нэр. Яах вэ ганцхан охиноо дуртай сургуульд нь сургаал үсттэй. Яана тэгсэн мэт нээрээ өөртөө жүжигчин болж дууртлоо. За өглөө сэрэхээс өмнө босоод цэвэрлээд явъя. Орлог ижээ минь. Өглөг эзэн минь. За одоо. Тэнгэр минь та юунд ийм ширүүн харна вэ? Хөгжмөө хөмсөг зангидан тоглож хүн аялгаугаа бүү гутаагаач дээ. Өрлөг эзэн минь. Жульетта! Та гүй мэдээ авчирсан бол та түүнийг инээмсэглээд л хэлчих. Ямар ч их ядарч байна даа. Авчирсан зургийн чинь төлөө хамаг ясаа өгөхөд ч бэлэн байна. Хайртай Ромео минь танд юу гэж хэлүүлснийг хэлээд өгөөч дээ. За, Лоренцо ламын гэрт хайртай Ромео чинь чамайг гэргийгэн болгохоор хүлээж байгаа охин минь. Яв. Ромео минь. Өрлөг эзэн минь. Жульетта! Би явлаа баяртай. Юу? Яасан жүжиглэсэн үү? Тэр цаа. За. За хурдан явъя л даа. За, сэрсэн байгаа шүү. Самслынхаа хараар ороод нуугдъя юм уу? Айгүй л дөнгөж цаг гарч ирсэн дахиж гарч ирэхгүй л үү? Ромео минь. Нэр чинь л миний дайсан болохоос чи бол чи шүү дээ. Капулетти биш байсан ч гэсэн чи минь надад хэвээрээ л байх болно. Аяа, Ромео минь. Жульетта! Ромео минь. Миний хайртай Жульетта. Хэрвээ чи надад хайртайгаа хэлбэл би Ромео гэдэг нэрнээсээ татгалзахад бэлэн байна. Амаргуудын тангараг яам хүртэл дооглодог биш билүү? Ромео минь. Ай Жульетта минь. Би энэ ариун дурлалаа ариун цараар амсгаая. Таваагүй цараар бүү амсгаал. Тэр чинь очих замаа өдөр болгон өөрчилж байдаг юм. Чиний минь сэтгэл ч гэсэн дагаад хувирна биз. Аяа, Ромео минь. Ай Жульетта минь. Аав надад ажилдаа явъя та. Эргээд уулзахад чи бид хоёрын хайр сэтгэл дэлгэр зүүний зөөлөн амьсгалаар тэтгэгдэж дэлбээсэн сайхан сарнай болсон байх болтугай. Ромео минь. Ой, явахлаа явъя ой. Дахиад гараад ирэхгүй би тав тэсэхгүй шүү. Йоо. Ромео! Өрлөг эзэн юу вэ? Юу? Харин ийм болчхоод байгаа байхгүй юу? Чи ингэж л та. За явъя. Өө за хөөхтөөд аав нь талх аваад ороод ирлээ. За. За аав минь ажилдаа явах цаг болчлоо дөө. Тий. Бид хоёр гадуур хооллоно аав заа юу. Гадуур чи та нарын наад гэд дотор чи яаж ер нь дэвтэг улс вэ? За яах вэ? Аав. Нэг удаа ч хоол хийж байгаа харагдахгүй та нар. Ажил их байна штэ аав минь. За. За гэрээ цаа харж байгаарай заа юу. Охины ажлыг хичээлийг сайн хийлгээрэй заа юу. Өрлөг эзэн! Ромео. За. За охиныхаа цоо хичээлийг сайн давтаад. Бид нар ер нь солио болсон байх. Нэгнийгээ гачин гачин нэрээ дуудаад явах юм. Аяа, Ромео минь. Өвөө нүэн. Мэдрэл муутай юм шиг тэгээд омоо зомоо гэдэг нэг юм яриад явах юм. Ээж аав хоёр явсан юм уу даа? Ажилдаа гараад явлаа. Өвөө. Охинтой нэг ганц тус болоодох заа юу? Нааширда. Би маргааш маш том шалгалттай байхгүй юу? За. Та тэгэнгүүт надад ганцхан үг хэлээд тус болоодох заа юу? Би энд чинь ингээд тагсан дээр зогсож байгаа. Та тэгэнгүүт тэндээс намайг харахгүйгээр ийшээгээ гүйж ирээд намайг Жульетта гэд дуудаал болоо. Хэн гэнэ? Жульетта. Жульетта. Болохгүй хог байна. Болж байна. Жульетта. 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 Казак охин юм уу? За танд хамаагүй. Эхлэе заа юу. Хичээгээрэй өвөө за. За өвөө тэгээ барах юм болов да. За эхэллээ шүү. Аяа. Ромео минь. Яваач. Энэ яг мэдрэл муутай. Яваач гэж. Аа? Аа ийм юм. Харахгүй гэдэг юм. Харагдаад байгаа юм да энэ. За. Аяа. Ромео минь. Жүлээт байгаа нь уу? Жүлээт! Жүлээт! Эй, Жүлээт! Жүги! Бадгийн охин минь. Өө та ямар дондоо нохой банкор банкор гэж байгаа юм шүү дээ. Хайртай хүнээ дуудаж байгаа шүү дээ. Өвөө нь эмээг нь ингэж дуудчих ялгаа юу вэ юм чинь? За цаашгаа явъя заа юу. Харанхуй шөнөөр халхавч хийж хайрын минь үгийг чагнадаг чи хэн бэ? Өвөө нь байна уу? Ромео байна. Харанхуй шөнөөр халхавч хийж хайрын минь үгийг чагнадаг чи хэн бэ? Ормоо байна. Болж гин үү охин минь? Ангийнхаа хүүхдийг дуудахаас нэг ганц үг хэлээд чи яаж хаашаа яваа энд маргааш алхалтай гэдэг зүгээр. Чи өөрөө гадаа татаад янз бүрийн казак нэр дуудуулаад хэн ч хийж ирээ чи. Ядаргаатай энэ зүгээр. Сайн байна уу? Гэрлээд болчих гэсэн. Яагаад энэ Хүн бэ? Хүн бэ? Ийм хүн гэж байж та минь. Хэ. Хөө. Яагаад энэ? Яагаад энэ? Жинхэнэ юм та минь гэж. Гэрлээр дуудаад байгаа гэрлээд болчих гэсэн. Ийм сонин өнгөтэй хүн байсан юм аа. Оо хүрээд ирсэн үү? Өвөө манай ангийн хүүхэд. Аа. Ямар сонин өнгөтэй хүүхэд танаа ингэж байсан юм бэ? Мө чуганд та хэлье вэ? Гайхаад ах шиг байна. За ингээ. Эхлээд миний Отелло жүжигээс. Эхлээд дараа нь чиний жүжигээс сэтгэх үү? Чинийхээ эхлэх юм уу? Тий, Отеллогоос За эхлэе. хурдлаа за юу. За. Байна байна. Хийн хөмөр. Ороод ирсэн. Татаа хар хүн. Тийм. Юу манай тогооноо хар явахгүй юу? Тийм хүн байсан юм байна. Бай бай. За нөгөөх чинь гурван дэндүү бариад гараад ирлээ. Үс нүсэн гэж манай Мярнуус хон шиг ийм аймар. Сонин. Яасан вэ? Аа яагаад ч вэ? Намайг яасан гэж сонин сонин асуугаал. Зүгээр үү? Аа зүгээр. Эхлээд Лаги, дараа нь Ами. Desdemon! Хонгор минь чи намайг дуудав уу? Desdemon, альчуур хаан байна. Ямар альчуур хаан минь? Миний чамд бэлэглэсэн тэр альчуурыг чи Кассиод бэлэглэсэн байна. Хонгор минь би насандаа нэг ч хүнд альчуур бэлэглээгүй билээ. Худлаа! Энэ ор чиний үхлийн ор байх болно. Нас минь чинь миний өнцөг ор байна шүү дээ. Худлаа! Альчуур хаан байна! Desdemon! Өвөө. Өвөө яаж байгаа юм бэ өвөө? Яаж ийм өө? Чи яаж байгаа чи? Бодит жүжиг давтсан шүү дээ. Ийм жүжиг гэж байж юм уу чи? Үгүй ингэдэг байхгүй дөө. Юу ингэдэг гэж? Хажи хүчээ ам зүгээр байх юм. Өвөө энэ жүжиг байхгүй юу та? Юу ийм багалзуурт сонин жүжиг хийж байх юм? Үгүй ингэж хийдэг жүжигч үү? Чи надад зүгээр хийчих. Юм бэ? Таны царай бодолтой хогоогүй юу чи яа? За өвөө ингэчлээ. Хоёулаа гол нь үгээ яваацгаая за юу? За хамгийн гол нь үг шүү дээ. За хурдлаа. За. Desdemon! Хонгор минь чи намайг дуудав уу? Альчуур хаан байна. Ямар альчуур хайрч минь? Маа. Түрүүнээс хойш альчуур нэхэд яваад байх юм чи одоо. Өвөө энэ чинь жүжигчтэй. Ийм жүжиг гэж юу байж юм? Үгүй ингэж хийдэг жүжиг байхгүй юу да? Чи надад уурлахгүй хийхгүй чи. Өө миний охин чи боль. Үгүй ингэж хийдэг шүү дээ жүжиг. Үгүй наадах чи юм бол ингээд Али би ер нь харж чи надад уурлахгүй гэж ажи. Desdemon. Аа чи. Юм бол Демоно гэж чи надад зүгээр Демоно гэж зүгээр хэлчих. Али хурд. Desmond. Аа болсон шүү дээ. Яасан? Альчуур хаан байна. Аа. Ямар альчуур хонгор минь? Миний Аа чи. Юм бол ингэж зүгээр хийчих али. Desmond. Аа. Яасан? Альчуур хаан байна. Ямар альчуур? Миний чамд бэлэглэсэн тэр альчуур. Мэдэхгүй байна хонгор минь. Улаа. Аа чи. Энэ яг чадвар Боли боли. Маргааш сургууль дээр очиж байгаад яг хоёулаа яг энэ багалзуур чи сургууль дээр налах нь уу чи? За бол маргааш яг сургууль дээр нь багалзуурдаг хэсгийг хий заяа. Чи юу? Яв чи. Ухаач яах нь вэ чи? Ийм дэлхийд алдартай сонгодог жүжиг гэж тусдаа байдгийн заа юу? Тэр хамаагүй. Монголчууд чи амны бэлгээс аждын бэлэг гэж ярьдаг. Би маргааш шалгалттай штэ. Битгий муу ерээ юм тоглож өч. Шалгалттай гээд ах чинь. Хэдэн цагаас? 11 цагаас. Очноо. Энэ яг миний охиныг ална шүү. Эмбэ! Чи яач вэ? Дэлбэрчээд явж байна. Хаанаас явж байгаа юм? Цагдаагийн гэлцээс. Юу? Яагаад цагдаагийн гэлц явд юм? Цаас эцсэн хэрэгээр байцаагч байгаад ирлээ. Юу яриад байгаа бэ чи? Тодорхой яриач чи. Юу ч гэв. Өсгөө төрүүлэх гэж нэг зав ах юм. Өсгөөд өгсөн хойно өрнөнд оруулж нэг зав ах юм. Нутаг үзье та хоёулаа. Хэдэн малаа зарж хүрч ирээд энэ хүүхдийг өрнөөс нь гаргахгүй бол хэцүүдсэн байна. Ачийг минь хариуцдаггүй маа гэхэд адаглаа сэтгэл амгалан байдаг бол энэ үхэхэд яс амар юм даа хөө. Ёй даа. Хот бид хоёр цохих газар биш вэ? Явъя хөө. Байна уу? Маргааш өглөө 9 цагт яг Сүхбаатарын талбай дээр өгье заа юу бид нэр 10 сая төгрөгтэй чи юунд чичрээд айраад байгаа юм бэ ч наа. Нийтэд төсөө өмбөж найдвартай чи маргааш өгнө хугацаа нь угаасаа болоогүй заа юу. За маргааш за баярлалаа баярлалаа баярлалаа. Үгүй чи одоо Сүхбаатарын талбай дээр өглөө хичнээн хөл хичнээн сая төгрөг аваачих болчихоо яа. Байна уу? Ох хөөрхий байшин дээр үсэрсэн тий. За би биш. Йоо энэ ингээ өөрийгөө ингээ байшин дээрээс үсрүүлчих ямар аймаар юм бэ? Үгүй чи хүүгээ лөөвч болсон юм байна шүү дээ чи. Энэ утсыг тасал тасал тасал. Чи энэ гэр орон хараа бүх юм чи ховоосон. Үгүй ээж сэлүүгээ сайхан л байгаа юм. Янз бүр новшоод хог новшоод яах гээд байгаа юм бэ? Үгүй чи тийх мөнгийг яаж юм бэ? Ээж минь энэ би айгүй том юм хийж байна. Ойлгож байна. Том юм хийхэд бол өшөө зээл авах хэрэгтэй байдаг. Чи өглөөний 6 цагаас өчигдөр 22 цаг хүртэл хүмүүс амраахгүй чамаас өр нэхээд байна шүү дээ чи. Мөнгөө яаж юм бэ? Барилга бариулж байна би энэ чи барилга бариулж өчнөөн мөнгө орж байна. Тэгэхийн тулд чи хүрэхгүй байна. Хүмүүсээс авч байна. Барилга. Үгүй одоо миний охин ямар ч байсан хүний мөнгө өгөхөөр юм байна. За хаана ямар барилга? Хаана? Сүхбаатарын эсрэг талд, Сүхбаатарын талбай эсрэг талд нэг Ленин клуб хажууд нэг ийм барилга байна шүү дээ. Тэр шиг би бариулж байгаа шүү дээ. Үгүй чи заавал Жанжин Сүхбаатарын талбай руу ингэж барилга барих тий чи. Яах вэ тэгэл зарагдал мөнгө толгой хоёр талд нь ийм барилга барьчих тэгэл болно үстэй юм чинь. Миний хөө чи одоо баяжаад өгöd Би байхгүй шүү, би байхгүй шүү, би байхгүй. Энэ ямар хэцүү амьдралтай яаж хэцүү бэ чи яа. Яа сайн байна уу та? Сайн байна уу? Яасан бэ эмээ? Юу ч гэсэн. Наад даргаасаа хэрэгэлсэн шүү дээ. Мөөд өгсөн үү? Давс байвал өгөөч. Юм гуйгаагүй юм уу? Гүү, давс гуйж. Наад тийм хүний арга хэрэглүүлчих юм чи. Эрдэнэ миний охин давс байна өгөн. Ээ чи бид наад гэж занг гэж хэлдэг чи бид нар тайлбарлаа занганд орчлоо. Сайн байна уу? Зурч нь баригдлаа. За сайн байна. Тань ажил сайн юу байна? Өрөө өглөө та сайн. Хурдан өглөө. Үгүй шүү. Ёстой өгч. Үгүй шүү би та яаж хүнийг боддоггүй бай. Аргаа ураа би хувцас солиод ирсэн шүү дээ. Дүрээ хувиргаад ямар хэцүү юм бэ? Тасархай арга биш. Янз бүрийн арга үйл ихтэй зааж өгөөрэй. За юу. Та өрөө өгөөтгөлөө ихчээ. Одоо өгчээч. За өгье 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 өгье. Хичнээн төгрөг. 5 сая. Сүртэй юм бэ чи утас байна уу? Байна. 5 сая төгрөгийн төлөө чи яагаад вэ чи? Одоо ингээд нам уцтаар нэм авна шүү дээ. Сонсч чи. За. Байна уу? Үгүй 5 сая төгрөгөөр аваач чи овооцоо авмаар байна юм уу? Хаашаа юм бэ та нар чи одоо? Мөнгө дургүй юм уу та нар чи хаашаа? Баригдсан! Йой, боллоо та хоёр ямар хайшаа юм бэ? Ямар хайшаа юм бэ? Энэ өрөө өгөлтөө яах гэдэг юм бэ? Чи энэ хүний мөнгө яачтай хүүхэн бэ чи? Та нарыг тэжээх ёсоор байгаад би ийм асуудал хүрсэн. Тэжээх ёсоор. Намайг тэжээсэн хэрэг. Тэр тэр яагаагүй. За харж байгаа чамаас ээжийг алгалаа шүү энэ хар. Энэ чамаас болсон шүү за. За чи харж. Эх охин чамаас болж байгаа шүү. Энэ хар энэ хар хар хар. Болоо, боль боль наад аргаа та хоёроос хэрэгэлсэн шүү дээ. Яах гэдэг юм бэ? Ямар хайшаа. За нэг бодлоо. За тэгээ эмээ мөнгө төгрөгийн төлж барагдуулгүй яг тэгэхээр хамгийн гол нь Эрдэнэ цэцэг чамаас мөнгө зээлсэн үнэн гэсэн. Тийм одоо гарын үсэгтэй тийм ээ. Хуулийн өмнө очиход тийм нотлох бичиг баримт байна уу? Байлгүй яадаг чи. Ээж нь байгаад яах юм бэ? Та яаж чадахгүй шүү дээ. тэргээр яах гээд байгаа юм бэ? За энэ байна да. Гарын үсэг нь энэ байна, тамга тэмдэг нь ингээд байна. Энэ гарын үсэг. Танай охины гарын үсэг энэ байна шүү дээ. Тамга тэмдэгтэйгээ ойлгосон арга шүү. Үгүй! Үгүй ээ! Үгүй та ч одоо яаж юм бэ? Болохгүй шүү дээ бас ингэж. Дайдар нотлох баримт байхгүй. За яасан? Даргалтад мөнгө одод аваарай. За гайгүй та нарыг. Япа. За яста амьдрал үгүй яста цогц амьдрал байна. Би ямар. Хоёр барилга барих арга байна хөөе. За одоо тоглог амьдраа. Одоо тогоо амьдраа. Одоо би чадахгүй шүү, чи өөр аргалаарай. За тэгвэл би шорон руу явчих та. Би явчих. Бэ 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 бэ. Сайн уу миний хүү? Е миний бондгор хүү. За сайн уу ээжээ? Ай ай ай. Сайн явж ирсэн үү? Сайн сайн сайн. Би ямар том болсон юм бэ хэдий ихгүй. 2 сая төгрөг өгч заа. Өглөө гаал дээрээс бараа аваад шууд суудлан дээр нь бөндөл бэлэн мөнгө. Наа чи ээж байна хөө. Юу вэ ээж вэ ээж вэ? За сайн уу? Хэн бэ? Огч байна. Эрдэнэ цэцгүү. Үгүй танихгүй байгаа юм уу чи юу вэ? Чи ямар огцом дэлбэрээ вэ? Дараа ярья. Сайн уу? Үгүй миний охин. Юу вэ? Сайн сайхан. Хөөе хөөе хөөе. Болцгоо хөөе. Чи нэг газараа тогтооч яагаад байгаа юм бэ? Дараа ярья, дараа ярья. За юу вэ? Тайван даа юу вэ? Сайн сайхан. Тайван даа сонин сайхан. Чи ямар гоё дээд юмс мөнгөтэй байгаа юм мөнгөтэй байгаа юм та хоёр чи? Одоо хэний нь очих юм? Ээж манайх юу заа юу? За чи эдийн засгийн хэнд болж байгаа та хоёрын? Би. Аа манайд чи. Үгүй чи бид хоёр чи салж явах юм уу? За дараа уулзаа тогтоо уулзаа одоо явъя. Би яараа. Салах хэрэггүй. Би тэгээд одоо уулзсан шүү дээ ямар юу гэсэн үг вэ чи хоёр үг салж очих юм чи? За салъя гэж салдаг салаа замаа ишээ салж яах юм. Би бодоорой. Чи минь би яах вэ? Та чи цай холдоо толгой тарих чинь иргэн мэдж байгаа биз? Хөндий байсан ч гэсэн салхинд гараараа толгой чи өвдөнө шүү. За миний өвгөн баяртай. За яв за яв. Би бодоорой миний өвгөн. Баяртай. Яв яв. Өвгөн. Ямар хэцүү юм бэ? Үу ээ ямар ядаргаатай юм бэ энэ хоёр чи. Би чамд хайртай шүү. Би ч гэсэн чамд хайртай. Би бодоорой доо. За. Яасан хэцүү юм бэ чи? За яв яв. Өвгөн. Би чадахгүй. Үу чи би чи урд нь уулзаагүй байсан юм хаашаа би энэ хоёр чи. Аа одоо зүгээр байл та. Уулзалгүй яг үгүй салж үзээгүй хоёр шүү дээ бид хоёр чи. Би чамдаа нэг үг хэлье. Би зөвхөн чиний. Би өөр чиний. За явъя яв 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 яв. За. За баяртай өвгөн. Баяртай хөө. Би бодоорой хөө. За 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 миний хань бие бодоорой. Ихчээ та яачих вэ? А? Хурдлаа та. Вэ ээж аав хоёр буугаагүй вагон нэрсэн тий. За гэлта гэлта. За. Яасан байна вэ? Аа сайн байна уу? Өөрөө эдийн засгийн дүү юу? Тийм байна. Танай эгч чи одоо яах гээд байгаа юм бэ? Яасан? Аль 5 сарын өмнө надаас мөнгө зээлчээд ерөөс өгөхгүй. Хэдийг зээлсэн? Одоо өгчтэй. За миний дүү нэг баг гэж доромжлоорой заа юу. Хоёрын хооронд би 20 30 мянган найруулга явчмаар харагдаад байна вэ? Тэгээ хэд юм бэ? 5 сая. Энэ ч хүрэхгүй юм байна л та. Танай эгч чи бүр цайджээ. Яаж юм? Өрөө нэхэд гар утас руу залгахаар байна уу эдийн засгийн насаараа дуудсан гээд өөрөө ярих юм. Боль гэж хэллээ тэрийгээ заа юу. Эртээд бас яасан? Яасан? Салц ингээ нүүр туур таарангуутаа шууд нүдээ солиороод зогсоодог гэж тарин чинь. Боль гэж хэллээ. Болохгүй би хуулийн байгууллагаар явна шүү. Гарын үсэгтэй тамаг тамаг байгаа шүү ойлгож байна уу? Биш уучлаарай хар даа манай эгч одоо бүр багаас бүр балчир наснаас ахуулаад ийм болсон. Багаас ингээд өөгшүүлээд байх. Тэгээд эцэг засаж аваач чигээ. Барагтай байгаа зүгээр. Хохин шүү. Нэг юм асууя идэхүү. А? Манай эгч ер нь хаагуур гол. За бити баялаад чи. За. Болохгүй би хууль цагдаагаар явна шүү. Хэлсэн шүү аа. Нэ. Байна уу? Яачих вэ? Надад шал танихгүй хүн үрж мөнгө нэхэд ах юм. Та ч одоо хайш юм бэ? Ирж гин үү? За хурд хурд хурд. Үе, сайн уу? За юу вэ? Та чи юу өмсөж юм бэ? Ингэж явах бол баригдчих гээд байна. Байна уу? Оо Эрдэнэцэг биш ээ. Өчигдөр цаадах чи байшин дээрээс үсэрсэн шүү дээ. Зүгээр зүгээр ойлгож байна ойлгож байна. Яа. Болооч та одоо аа? Биш нэг газар зүгээр зогсчооч. Нэг газар зогсож болохгүй байна нүцгчих гээд байгаа юм аа. Ой, ээж аавыг ирэхэд одоо гэр чи идэж явах юм байна уу аа? Юу байдгийг юу байдгийг надад юу байдгийг чи байхгүй. Ямар ч мөнгө байхгүй надад. Мөнгө зүг байхгүй мó? Оо нэг мөнгө бас гаргаж одоо. Ой, хайж байгаа юм бэ? Ой. Ой, хайж байгаа машинаа дээр явах гэдэг. Ой, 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 ой. 200 мянгаг олчлоо. Яа яа. Яа. За юу юм бэ? Тэгвэл тааш надаас мөнгө авахгүй юм байна л да тий. Байгаа юм өгөөч байгаа ч мөнгө хэрэгтэй юм шүү дээ чи. Авах юм уу? Ашгүй дээ. За маа маа маа. За байж наа чи шууд авахар нэг жоохон тийм байх чи. Би өглөө өгөн заа юу. Найзуудтай Сүхбаатарын талбай ортол 9 цагт уулзаад. Хоёр сонсогч 2 тэрбум. Баалдмаар юм аа. Биш. Ээж аа хоёр ирж байна, ээж. Яа. За чи аав байна үгүй юу? Үгүй. Зүгээр яваач тоолоо. Өндөр барилгууд барилцаад их сайхан болжээ нийслэл минь. Уус тийшээ хаяад ирсэн, өөс тийшээ дайруулган улсын минь чандмал Эрдэнэ Улаанбаатар сайхан. Сайхан сайхан. Чи намайг эргүүлж байхдаа уншиж байсан шүлэг шүү дээ. Мэдлгүй дээ чуганц минь. Үгүй тэр арсантай гүүрний дэргэд байн байн уншаад байсан шүлэг чинь ямар юм байлаа даа? Юу штэ. Оногурт сайхан заатай, өөжим сайхан ташаатай, хөлдөөн жороотой, хүзүүндээ молцогтой гэж. Аргагүй л охиноороо байсан байгаа шүү. Унаганы шүлгэнд уяраад явж байдаг ээ. Бараг Улаанбаатарт чи ирээгүй 30 гаруй жил болсон юм уу даа аа? Тийм ээ дээ миний ханиа. Хөөе ингэхэд нөгөө нэг хүүхдүүд тусна гээд байгаагүй лүү? Нээрээ хайч хүүхдүүд. Өө аав ээж. За сайн уу? Өө миний хүү. Ии.